Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэнд хүргье. Бита компанийн олгочийг танилцуулах гэж байна. Энэхүү улвч нь 168 нэр төрлийн эмийн ургамлыг нано технологи шахаж хийсэн турмалын 6 ширхэг чулууг уламдаа шигтэж өгсөн номтой улвч байдаг. Энэхүү улвч нь нурууны суулт, морилт, үе мөчний өвдөлт, яс ургалт, бэртэл гэмтлийн дараах үед хэрэглэхэд маш тохиромжтой болж байдаг. Энэхүү улвч нь хайрцаган дээрээ QR кодтой. QR кодыг камераар тавьж уншуулахад манай албан ёсны Vida компани вебсайт гарч ирнэ. Миний дараагийн танилцуулах бүтээгдэхүүн маань эрүүл мэндийн нүдний шил байгаа. Нүдний шил маань 3 давхар хамгаалалттай хит ягаан туяа буюу хөх гэрлийн туяанаас хамгаалдаг. Графрийн материалтай. Энэхүү шил нь болохоор нүднээс нулимс гоожих, нүд захтнах, улайх, нүдэнд өөх ургах, тархи толгой маш их өвддөг. Хүмүүст маш сайн таарж байгаа шил байгаа. Хөнгөн зүүхэд маш авсаархан шил байгаа. Энэхүү шил нь том хүний, хүүхдийн гэсэн хоёр төрөл байдаг. Сүүлийн үед хүүхдүүд манд утас маш их оролдож, нөө цахим хичээл маш их ордог учраас хүүхдийнхаа нүдийг эрүүл мэндийн шил зөөлгөж хамгаалаарай. За, миний дараагийн танилцуулах бүтээгдэхүүн маань эрүүл мэндийн оо байгаа. Эрүүл мэндийн оо нь шүд зариулах үйлчилгээтэй, буйлны өрөвсөл намдаах үйлчилгээтэй, шүдэнд нөгөө нэг чулуу үүсээд идэг, хар чулуу тол үүссэнийг арилгадаг, хоолойны ангиныг эмчлэх, ходоод хеликобактери эмчлэх үйлчилгээтэй байдаг. Энэхүү бүтээгдэхүүнүүдийг худалдан авахыг хүсвэл Тэнгис кино театрын урд талын MN Tower-ын 19 давхрын 1903 тоодод дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.